Nature Master Classes онлайн сургалтын заавартай танилцсан уу? Монгол Улсын их сургуулийн 2025-аас 2030 оны стратеги төлөвлөгөөний тэргүүлэх чиглэл болох судалгаа инновацийн чадамжийг бэхжүүлэх, олон улсын өндөр түвшний эрдэм шинжилгээний ажлуудыг нэмэгдүүлэх зорилгын хүрээнд багш ажилтан ахисан түвшний суралцагчдад зориулан Springer Nature-ийн Nature Master Classes онлайн сургалтыг нэг жилийн хугацаанд ашиглах эрхийг аваад байна. Nature Master Classes онлайн сургалт Publishing a Research Paper, Writing and Publishing a Review Paper, Persuasive Grant Writing зэрэг 20 орчим хичээлээс бүрдэж байгаа бөгөөд Монгол Улсын их сургуулийн цахим шуудан хэрэглэгч бүртгүүлэн хамрагдах боломжтой. Танд ирүүлсэн цахим шуудан дээрх гарын авлагатай танилцаж холбоосоор орж бүртгэл үүсгэнэ. Бүртгэл үүсгэх дараалал сайт руу нэвтэрч Register товч дээр дарснаар бүртгэлийн цонх нээгдэнэ. Холбогдох талбарын Your Institution хэсгээс National University of Mongolia-г сонгоно. Бусад мэдээллийг бөглөснөөр таны бүртгүүлсэн цахим шууданд баталгаажуулах холбоос очино. Тус холбоос дээр дарснаар таны бүртгэл амжилттай баталгаажина. Та өөрийн бүртгүүлсэн цахим шуудангаар Nature Master Classes сайт руу нэвтэрч хичээлүүдээс сонгон судлах боломжтой болно. Танд амжилт хүсье.